Sa mica se tu. За бүгдээ хойшч хойшч бүгдээ хойшч. Яна л үгүй шүү дээ. Тэр бүгдээ хойшч. За бүгдээ хойшч. Аа чи юу болчих вэ? Ямар сүртэй мөртэй болчих вэ та нар? За энэ 2 3 юм хэлчих та нар чи бооч. За ингэж болохоор яриага өгнө байх. Бодо. Аа өнөөдөр 2 цагийн үед надад нэг зардан дуу тууц ирлээ. Тэгээ би одоо хэд болж байна? 4 өнгөрч байна. Тэгээ би ирж байгаа юм. Одоо за яах вэ? Юу болчих вэ гэхээр ерөнхийд нь нэр дэвшний хэлсэн чи ер нь нэлээд гар гарч. Үйл явдал өөр нь химшиг байна. Хоёрдугаарт нь эстер бас нэвтрүүлэг энтер ороод болохгүй байгаа Монголын нийгэмд болохгүй байгаа юм. Тэрэн дотроо нэг цөөхөн хүмүүс Монголын хамаг аялыг одоо сорчлоод таван толгой оюу толгой Эрдэнэт. За ямар нь блэ Сауд Гоби Сентер гэх нэг баахан хөрөн мөнгө цөөхөн хүмүүс авшаад байна гэж хэлсэн чинь. Манай энэ элбэгд орж тэдний бүлэглэл их л одоо ам тавьж байгаа бололтой юм байна. Цөөхөн хоногийн дотор 3-4 эмэгтэй хүний шоронд хийлээ. Тэгээ яах вэ өнөөдөр харин надад намайг хэрэг хийлээ би тэгж хэлж байгаа юм. А ер нь бол энэ манай ерөнхийлөгч ба тэрний бүлгэлийн бий болгочихсон хууль хяналтын байгууллага дотор нэг юм хонгил байдаг гэж би энэ 4 сард хэлсэн байгаа. Тэр хонгил руугаа шахаж оруулах гэж их олон жил оролдож байгаа л да. Намайг ерөнхийлөгч байх юмс эхлээд хэрэг төв гэдэмээр хутлууны юм үүсгэх зохиомж хэрэг үүсгэхэд бас. Тэгээ сая манай ойр хавийн хүмүүсийг барьж хийгээ тэгээ тэднэртэйгээ холбогдуулж одоо бас тэр зохиомж хэрэг рүүгээ оруулж байгаа. Энд нэг айж ичээд байх юм байхгүй. Ер нь энэ үнэн мөн бол хизээд ялнаа гэж бодож байгаа. За тэгээд хоёр юм дарамсж байгаа. Зүгээр намайг илтгэшигдүүлж явах гэж асуучихгүй. Заавал ойр хавийнхан гансхөөс ихтэй мөнгөнд төвөөс ихтэй олон хүний шорон гиннэгээр тарчилгаж хамгийн сүүлд нь одоо төрсөн дүү хамаатнуудыг хүртэл шорон гиннэгээр тарчлаадаг явдлыг баялах хэрэгтэй. А намайг тэр шоронд хийчих тэр хүмүүсээ гарах цаг нь одоо болцсон байх гэж бодож өөр ирж байгаа. Жаахан давч өгнөлөө 2 цаг өгнө өгнөлөө айгуул артыг нь ирэхгүй гэж шалтгалах янз бүрийн хайсан байдгүй. А өшөө бол би нэгний төгсгөлд нь хэлчихье. Ер нь элбэг дурж бид нар 90 оноос эхэлж энэ арчлын төлөө явсан. Элбэг дуржийн үгэнд заавал орох ёстой. Элбэг дуржийн үгэнд орохгүй бол шоронд ордог ийм арчлын төлөө би яваагүй. Ийм хоёрхан сонголтой арчил Монголд байж болохгүй шүү монголчууд минь ээ. Ер нь бол элбэг дурж үгэнд шормооргүй байна. Улсын хорныхаа төлөө зүтгэмээр байна. А шоронд хийсэн ч хийсэн бүүж өгөхгүй тэмцэлд. За байдлаа гомцлын юу байна? Я сейчас.